Зохиолч сойрхын пүрвсүрэн догшин хүрэн дуйл дааг сарва нийлсэн 20 тооны адууг хүзүү 50 хөөсөн өтгөн дэлтэй хүрэн азарга хүнд дөрвөн туурайгаар газрын хөрс хуйлертал хатирч хээлэн томорсон боосгүй сувай байдас дааг шүдлэн бүгдийг хайр найргүй хайрч өшгөлөн шааб өгнүүлэн салхисэргүүлэн элдвэ. Ноднин хаврын нэлх ногооноор догшин хүрэн азаргын ногтолж хөтлөөд явсан эзэнтэн эргэж ирээд хураах азраггүй хэдэн гүүгэн хөл шилбийн төөлж зоон рууг нь хэмжиж хэд хоног барьж 50 ялгаад хурдан хурц цаваа цолигн 10-аад гүүг хашаанд хорж 20 хоног үйл тамын барсан билээ. Наадмын уухай хангинсан цэцэг дэлгэрэх цагаар турж идсэн догшин хүрэн азаргаан ачж ирээд боолгоход нүдний гал нь өгчгсөн хөлийн хурдан тойвчихсан амь голтой л адууны сүг онгон дэлэндээ түүртэн үүрсэх төдийхөн газар цавчилж байв. Олон жил хүрэн азарганы омог төгөлдөр авир араншин доор жавхаажиж явсан хэдэн хөгшингүү иш таныг минь яаж хавдаа гэх шиг өөдөөс нь унгалдан угтсан ч догшин хүрэнгийн оронд эзэн суусан залуухан халтар азарган үрээнд хамхиулан бутсан билээ. Хамаглах хайртайгүй үр төлийг тасар татан хураасан залуу азарганд уурсавч тамир тэнхээ шавхагдсан хүрэн азарга хийдмэл уяага тойрон уурсан унгалдаж байсансан. Догшин хүрэн минь гутрах хэрэггүй. Чамд бэлэг бэлдсэн хэдэн сайхан согоо шиггүй чамд өгнөө. Чадалч нь хүрхгүйч дураараа зайдаг нараа гэж бахархан нэх эзнийхээ батхтай хүрэн царайг чимсэн улаан залаат малгайнаас адууны хэмар бусгаад байх шиг санагдж байв. Хурд чуулсан нутгийнхаа таринын салхинд сэргэж ялх ногооны шимээр овоо тэнхээжсэн догшин хүрэн хэдхэн хоногт өнгө засаад хүч чадалтай ирдсэн омголон халтар үрээтэй хүч шавхан тулалдаж зоон рууных нь арсыг цөм хуу татан эртээхэн азарганы зангаргаан үзүүлж хэдэн гүүгэн салгаж аван хураасны хариуг эзнээсээ хүртэж цоровтой тарчилж хэд хоног уягдаад өнөөдөр хөөж яваа 10 гүүтэй хамт дааг шүдэл нийлсэн 20 орчим адууг өмчилж авсан билээ. Ижил дасал болсон хэдэн гүүгээ дахин барааг нь харсангүй. Хүзүү омруу борив тойгоон салмайтал баривлсан халтар азарга догшин хүрэнгээс төлж хэдэн гүүгээ элдсээр тойрч явдаг аж. Шээс алдан тавтар үйтх байдсан гүүнүүдээ хамигтал хураан гიშгэвч урд цагийн таашаал үл мэдгдэж оргилсан ааг дур хүслийн задгай цацах тоолон догшрон уурсан. Гэдэс хэвлий цав цуухан дайртай тохом шиг халтардах тусам орондоо галзуурч хийдми хүчээн бархажээ. Гэтэл хурааж хумдсан хэдэн байдсан гүүг нь ганц ганцаараа барьж аван хаалттай хашаанд оруулаад ам тэмцэн чарлуулахад омголон монгол азарганы хар зун амилж өндөр хашаа битүү жүчээгээд тойрч давхисаар 10-аад хоноход өмчний хэдэн байдсан гүүний ааш тогтон шиж зан номхорхыг анзаарсан догшин хүрэн хий хардан дахин эзэндэн гიშгсээр намрын сүл тасарч ороо хуйл номхорсон билээ. Хураасан хэдэн гүүнээс нь өөрийн үр төлийн үнэртэй холилдон харин нутгийн эрлиз үнэр сэнхивч үр төлөөн гэсэн эрмэг дагшин араншиндаа баригдаж хэдэн гүүгээ шагаа шиг хурааж хээрийн нохой салхи шуурганаас сүргэн хамгаалах монгол азарганы зангаргаар өнөөдөр ийхүү нүдгүй шуургалах цасан угалзнаас өрсөн нүмер дулаан уул бараадахаар хаврын тарчиг цагаар адуугаан хөөж яваач.
Том том ширхэгтэй цас малгайлан явган хуйргнах тусам яаран элдсээр бүрийн нөмөрхөөс уртиж хөгсайрын эхний хунхуйд орж ирэхэд заналт халтар азаргаж адуугаан хөөсөөр орж ирэв. Догшин хүрэн баярлах шиг боллоо. Үүрсэн хуухирсаар хідэн адуугаа нийлүүлж яваад хоёр талаас умалцтал хөөсөөр хүрэн хясааны хавчиг зайд арайхан орж ирэхэд нүдгүй шуурга хуйлран газар тэнгэр хөрвөөх шиг болж оройжин элдсээр хөлөрсөн хээлтэйгүү даагш шүдлэн бөмбөгөнд л чичирч байх шиг санагдана. Гэтэл шуургалах цасны дундуур ёр зөгнсөн цэгэл боохойн улих дуун догшин хүрэнд сонсогдож одоохон дайрч даагш шүдлэн багалзууртахаар бусад чоноо дуудаж байлаа. Догшин хүрэнтэй зөрөн адуугаан тойрч хуйграх, халтар азрах, адуунаас захлах баг залуу адууг хүний өөрийнгүй хазж хайран хурааж давхина. Даагч болов барьж идэх шуналд ухаанаа алдсан зантхар толгойт боохой догшин хөрөнгийн өөдөөс аз туршин дайраад тархиан зад цавчуулах шахав. Омог сүрэн хаяларсан чонын сүрэг залуу азарганы талаас дайрахаар цуглаад сэлдийгүй хүрэн азаргыг хаяад сэлдийтэй халтар азаргыг дайрыг гэцгэн улилдана. Өсөх наснаас өш зангидсан зантхар саарл боохой догшин хүрэн азарганы хурц дөрвөн туурайнд цөөнгүй удаа цавчуулж явсан билээ. Гэтэл өнөөдөр эрэмдэг зэрэмдэг болсон догшин хүрэн азаргатай дахин нэг хүч үзэхээс хальширч Монгол нутгийн босоо цагаан хямар догшин хүрэнгийн хайрлах шиг болсон ч юм билүү. Эсвэл энэ хүрэн азарганы төл дахин мэдлэхээс өнгөрсөн тул нөгөө халтар азаргыг эртхэн дарж авъя. Түүний дараа хөл чац урт бодол сэтгэхгүй маанаг олон саарл адуу төрж хизээч ирээд зооглсон амар биш үү гэж шуурган дундуур шуугилдан уйлалдсан ч юм билүү. Халтар азарганы зүг ойн холбон дайрч байлаа. Гэвч хашир хүрэн азарга өөрийн удмын сүүлчийн соёмб галтай халтрыг араатны аманд түлхэхийг бодсонгүй. Дэлхийн дайдыг хураасан эзэн богдын ихэр загалын удам намхан чиргмэрдийн сүр сүлд омог босоо Монгол азаргаан ирэмдгэлсэн хүн дүрст араатныг модон тох мордгүй хөлөөнд үжлэх дөрөөгүй нохоо явган гахай нүцгэн савар тулж хоргол хормойлж шалбааг туучж газар хороох үйл ланчгаас жаахан ч болов зайцуул юу гэж давхар бодсон догшин хүрэн азарга бүрдэж чонын сүнс хөх боохойн амд өөрийгөө өргөл болгохоор шийдэж үүр цайж нар мандтал цасан хуй цусан өшөөтэй хурц дөрвөн туурайга сэтэртэл тэмцэлцээр элгэн хүрэн хисааны оройд үхэл дуудсан хөх чонстой гарч их нутаг ижил сүргээ сүүлчийн удаа харж хангентал сайхан үрсэд тэнгэр зүг нисгэд цолмон хоёр нүдэнд өнчин цэгэн нулимс ургах нарны туяанд гялсхийн харагдваа. Азаргаа ирэмдгэлсэн адуучны хямар тал нутгийн цасан шамрганд шалбааг болохыг үзэлгүй хорвоог орхисон хүрэн азарганы сэлдийн үгүй засааг тайж тагсан мэт хөндлгүй тойруулж аваад өндөрт өргсөн хөх чонын сүрэг нар дээшилэхэд бүг бүг шогшсоор агуй үүр өөдөн харж очихоор тарж одвоо. Эрэмгийн Монгол азаргаа өмөрч бичв. Зохиолч Сойрхын Пүрвсүрэн, уншсан Эрхэнбаярын Баддорж.